асуудлыг хилэлцгээр болсныг боловсрол соёл шинжлэх ухаан спортын сайд Баатар Билэг хэлж байна. Мөн 12 дугаар ангийн 28 мянган сурагчдад зориулж эсвэлтийн ерөнхий шалгалтын зөвлөмж тэл хичээлийг СИДэнд буулгаж олгохоор болсныг мэдээлж байна. Өнөөдөр засгийн газрын хурлаанаар ангаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн дэргэдэх Монгол-Японы сургалтын эмнэлгийг боловсрол соёл шинжлэх ухаан спортын яамны харьяанд шилжүүлэхээр болсон байна. Энэ эмнэлгийг одоо хувьчлах гэж байгаа гэдэг юм уу, янз бүрийн буруу зүрх ойлголтууд нэлээд явлаа. Ийм асуудал бол байхгүй. Өнөөдрийн байдлаар тус эмнэлэгт дүр сөншилгөө, лаборатори, дуран, уламжлалт, ангаа ухаан, амбулатор гэсэн хэсгүүд ажиллаж байгаа. Цаашид энэ эмнэлгийг үндсэн бодит хүчин чадлаар нь ажиллаулах тэр тоног төхөөрөмжүүдийн асуудал 14 тэрбум гаруй төгрөгийн асуудлыг дэлхийн банкнаас шийдтсэн байгаа. Энийг бол бид нар энэ хаврдаа ямар ч үсэн ашиглалтанд оруулаад бүрэн хүчин чадлаар ажиллах боломж бүрдэнэ. Улсын онцгой комисс